Таагаараа юм бэ? Махуу шүлөө. Явч болооч. Яава. За уушлаарай юу хоцорчлоо. Одоо юу хоёул кино үздэг үү? Хоёрыг зүр сал идэх үү? Би бодлаа. Байж л та. Яагаад салах гэдэг юм бэ? Чи ямар ч мөнгөгүй ядуу үсттэй. Тэгээд намайг яаж тэжээх гээд байгаа юм? Чамаас илүү мөнгөтэй баян залуу намайг эргүүлж байгаа ойлгож байна уу? Үгүй тэгээ хоёул болно шүү дээ. Би сайхан Би амьдруулнаа чамтай ирээдүг юусоо харахгүй байна. Амьдрал болоогүй тэрхийн уучраа. Ямар үт юм бэ? Чөөс амар мөр ба. Энэ жоохон дулаасч байгаа гарыг заяа. Жоохон Сайн байна уу? ABC Mongolia. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу та? Аа, Юу гот сонирхож явна уу? а тий. Гутал сонирхож байна. Аа, өөртөө юу их нэртэй? Их нэртэй. Юу чи ариугүй мөн үү? Биш ээ. Мөн штэ. Чамайг таньдаг юм. Ха? Шинэ орой заваараа яваад байгаа. Ой, Юу үгүй шүүгүй юу наа чи би нөгөө нэг гудамд цуг тоглож ирсэн бохгүй тийм багийнх нь найз юм байгаа тийм. Нэг Найзаа. тий уулзаагүй уудсан тэгэл харин мөн үү биш үү гэлээ. Битээ буруугаар ойлгомоор за. Ээж. Нуугаад байгаа юм уу чи? Байж. Үгүй үгүй юу. Багийнх нь найз. За, Юу тайван байгаараа өгшөө юу. Энэ чи юу юу их нэртэй гутал гэсэн. А тий, их Тий, нэртэй. энэ манай энэ өвлийн гутлууд болохоор бүгд тэр манжуураас орж ирсэн бохгүй юу? Манжуураас Тийм манжуураас орж ирсэн гутлууд. Тий тэгээд чи өөрөө мэдж байгаа л үү тий. Аа. Бүгдээрээ нэхий дотортой. Нэхий дотортой. Нөө бус газрууд нөгөө өвөл дуусах дуусах дөхүүлээ тэмдрүүлдэ шүү дээ. Манайх тэгээгүй яг өвөл эхэлж явах тэмдрүүлж байгаа. Тий. Тийм үү. Бүх гутал 30-аас 70% хямдарсан байгаа тий. 30-аас 70%. аа. Тийм бүр тийм тэгээд чанарын хувьд бол ямар ч асуудалгүй. Тийм тэгээд бүгд 150 мянган төгрөг болоо хямдарсан байгаа энэ. Нэгээс 50 хүртэлх энэ юу нэ. 150 мянга. Тийм. 50% амьдраад Биш 70% 70% хямдарсан. 70% амьдраад. Одоо нөгөө чанар арьс нэхий бүгдийг мэддэг юм бол мэднэ. Нэхий дотор аа би мэднэ мэднэ. Аа. Яга нэг Тийм эмэгтэй хүнд наа чи их гоё гутал шүү дээ. Дээрэс нь түрүүтэй гутлууд бас байна. Тий. түрүүтэй готлоод аа их нэртэй мөн ажилдаач. Жохон дулаацаад байгаа юм да. Ажил. Өчөө чи өөртөө бас нэг гутал авах юм уу? Би зүгээрээ зүгээр. Их нэртэй л гутал сонирхож байгаа. Аа. Яг Тий, нөгөө миний хайр бас ганган улааныгаа одоо нэг солих болсон. Энэ брэндийн гутал ахгүй 7 жилийн өмнө аа би авч өгч ирсэн. Эрэгтэй гутал байгаа мó? эрэгтэй гутлууд байна шүү дээ. Бүгд юу 50% хямдарсан байгаа. Ороод үзчих юм. Тэг тэг тэг. Ажилдаач чи одоо. Үз үз. Эрэгтэй гутал 50%. Аа. Тэг боллоо боллоо. Өөр өөр аа, ариг. Үз үз болно шүү дээ. Энэ дажгууллээ. 640 мянга юм. Тий, наанаас чи 50% хямдраад 320 мянган төгрөг болчих. Эндээсээ 50% Тий юм уу? 50% хямдарна гэсэн үг. 640-ын 50%-ийн 600 Би сая хэллээ шүү дээ 320. А 320 тий тий тий. 320 мянган төгрөг. Тий. Чи нэг бол өгшөө өвлийн күрдэг Аа би күрдэг хэрэггүй. Нөвлийн дотортой яг. дотортой яа Дотортой яг. бас байна те. За Тий. Энэ өвлдөө данг данг. за за. Тий. Энэ юу чи юу сакс макс нөгөө заалны пүүз сонирхдаг уу? Би сонирхон шүү дээ. Би чи саксч юм байсан шүү дээ. Аа тийм үү. Манайх чи яг нөгөө ABC Монголиа гэдэг яг нөгөө дэлхийн 25 улсад үйл ажиллагаагаа явуулдаг яг албан ёсны дэлгүүр нөхгүй юу? Тийм. Одоо пүүснүүд нь яг нөгөө чанартай яг орж ирэх газараас яг албан ёсны эрхтэйгээр орж ирдэг тийм. Яг хөө би их нэртэй л нэг гутал авцчих дөө. Өөрөө би яах. Айл гутлыг сонирхож байгаа үү? Ижил та чи. Наа гутлаа тэгвэл би боогод өгье уутлаа тэгээ төхөө. Би юу яа дөө. Энийг хадгалуулчих юм. Аа Тий. зүгээрээ эрг би байлгаж юу? Тий, хадгалаа хайрцагтаа тавьчих. Би энэ нөгөө маргааш салин буухаар ирж авъя да. Тэгээ маргааш ирээ авчиж энэ 37 ирсэн марыг нь хадгалчаач өгшөө. Тэгээ тэгээ Эхөө. чинөө байж чинь. За. Ой аривка. За юу түрхэн байж хаа зэ. Оо. За чи бэлэг аваад. Йоо, хөшөөч буруугаар ойлгоо. Би нөгөө нэг багийнхаа найзтай таарад Зүгээр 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 би юу гэж буруугаар. энэ би нөгөө багадаа нэг юм утсан юм байна да. нэг гудамжинд цуг тоглож исэн бохгүй. Тэгээд найзтай нэг бэлгэлж байгаа. Марк. Оо чи. Оо, хариу кат юм уу? Тий, найзтай. Оо, зөв зөв зөв. Баярлалаа өгшөө за. Юу, хөшөө энийг би чамд бэлгэлж байгаа. Надад уу? Нөхөрт бас маа найз бас хайрлаж байгаад баяр. За баярлалаа өгшөө баярлалаа. Ой, чи юу яах юм бэ? Күртэг гадаа нэлээд үүдэн биш үү? За яах вэ? Би ч одоо бас түүнээс зүгээр юм авчаад төө золиг байгаа маа. Яа зүгээр зүгээр хөшөө байж юу. Ядаж энэ нь яаж юм чамд? Наад чи өгшөө хамцаагүй юм байна шүү дээ. Юу энэ тэгвэл яаж юм өвлийн күртэг. Ээ өгшөө наад чи арай тод юм шүү. Би ч нөгөө нэг дандаа хар бор ажил хийдэг юм. Бараан бараан зүгээр юм шүү. За тэгвэл энэ яг Ээ яг наад чи. Аа, Аа яг наад чи. За чи тэгвэл энийг ав. Би ч бас зүгээр авч чадахгүй. Томдчихгүй дээ одоо. Үгүй ээ, чамд яг л юм шиг шүү. Арзмаар байгаа байгаа. Би чи дандаа нөгөө брендийн юм өмсдөг болохоор бас Аа тийм. тий энэ одоо яддаг юм бол та. Томдоод одоо томдоод байвал маргааш ирээ солиулчихгүй би энэ гутлаа авах та. Тэг тэг юм бүх арзмаар байгаа тий. За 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 баярлалаа өгшөө. Явъя. Баярлалаа өгшөө. Зөөр зөөр. Хой хой. Хоёул амар яндарва. Юу яах? Одоо хоёул энийг зарчи. Яах ч А? Зарангуудаа хоёул гэртээ нэг жоохон хүнс аа. Тэгээд нэг ганц шил юм аваад. Тэгээ өнөөдөр та амар итгэв. Яа, гадаа амар өдөө шүү дээ. За, явъя. Яндарсан, яндарсан. Ой, хараа. Яава чи чи. Яава. би энэ гутлыг зарахгүй. Өөр өмсөн. Аа, амаа хараа. Амжилт гоёо.